Амрын эрээ үзэгчид ээ, Онцгой байдлын цаг нэвтрүүлгийн ээлжит дугаар эхэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа Онцгой байдлын байгууллагын түүхэнд 20 жилийн ойн хүрээнд өрнөсөн онцлог үйл явдлуудыг тоймлон хүргэхээр бэлтгэлээ. Монгол Улсын засгийн газрын 2004 оны 1-р тогтоолоор тухайн үеийн гал төмөртэй тэмцэх газар, иргэний хамгаалтын газар, улсын нөөцийн газруудыг нэгтгэн орчин цагийн онцгой байдлын байгууллагыг байгуулснаас хойш өдгөө 20 жилийн ойтойгон золгож байна. Түүхэнд 20 жилийн ойг тохиолдуулан Монгол Улсын ерөнхийлөгчийн 2024 оны 5 дугаар сарын 16-ны өдрийн 60 дугаар зарлигаар цэргийн гавьяаны улаан тугийн одонд онцгой байдлын ерөнхий газрыг Сүхбаатарын одонгоор шагналаа. Онцгой байдлын байгууллагын 20 жилийн ойг тохиолдуулан гамшигаас хамгаалах хууль тогтоомж, төрийн бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх, гамшигаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг улсын болон орон нутгийн хэмжээнд зохион байгуулах, мэргэжлийн удирдлага арга зүйгээр ханган ард иргэдийн амь нас, аж ахуйн нэгж байгууллагын өмч хөрөнгийг авран хамгаалах үүргээ амжилттай биелүүлж буйг нь үнэлэн онцгой байдлын ерөнхий газрыг Монгол Улсын төрийн дээд шагнал Сүхбаатарын одонгоор шагнасугай. Зарлиг болгосон Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх. Гал ус, ган зуд, газар хөдлөлт, гамшиг осол, халдварт өвчин, цар тахлын голомт гээд зовлон бэрхшээлийн өмнө эх орон ард түмэндээ өргөсөн тангарахдаа үнэнч байж, зориг хатуужил, тэсвэр тэвчээр, мэргэжлийн ур чадвараараа бусдын амь нас, эрүүл мэнд, эд хөрөнгийг авран хамгаалахын төлөө гамь бие үйлдэл хайрлан хүчин зүтгэдэг та бүхнийг Монголын ард түмэн зүрх сэтгэлээрээ хүндэтгэн хайрладгийг би бас энэ баярын өдөр бас зориуд тэмдэглэн хэлэхийг хүсэж байна. Дэлхий дахинд энхийн цагт хүн ардын аюулгүй байдал, эдийн засгийн нийгмийн тогтвортой хөгжлийг хангахад гамшигын аюулын сөрөг нөлөөллийг бууруулах тэр үзэл санаа дэлгэрч явах цаг дор Монгол Улсын их хурлаас гамшигаас хамгаалах тухай хуулийг 2003 оны 6 сард баталснаар орчин цагийн онцгой байдлын байгууллага байгуулагдах үндэс суурь нь тавигдаж өдгөө хөгжил дэвшлийн замаар замнасаар 20 жилтэйгээ золгож байна. Онцгой байдлын байгууллагын 20 жилийн түүх болбол энэ 2.1 багтаасан хөгжил дэвшлийн түүх юм аа. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд бид бүхний хүчин чармайлтын хамтын одоо үйл ажиллагааны үр дүнд гамшигаас хамгаалах удирдлагын тогтолцоо, хууль эрх зүйн орчин бүрэлдэж, гамшигаас хамгаалах үйл ажиллагааны үндэсний чадвар, орон нутгийн чадвар бэхжиж, манай албан хаагчдын мэргэжлийн ур чадвар дээшилж, гадаад дотоод хамтын ажиллагаа өргөжихийн зэрэгцээ манай албан хаагчид гадаад улс оронд тэр дундаа гамшигт нэрвэгдсэн бүс нутагт үүргээ нэр төртэйгөөр биелүүлж, техник тоног төхөөрөмжийн хүчин чадал дээшилж, жилээс жилд үүрэг гүйцэтгэх чадвар нь нэмэгдэж байгааг энэ баярт өдөр тэмдэглэж хэлэхэд нэн таатай байна. Өнөөдөр онцгой байдлын байгууллага улс орныхоо өнцөг булан бүрт хүрч ажилладаг ард иргэдийнхаа амин чухал албан болж явж байгаа манай алба хаагчид маань үүргээ нэр төртэйгөөр биелүүлж, гамшигт нэрвэгдсэн хүн ардад авралын гараа сунгаж төр түмэндээ үнэлэгдсэн хүндтэй байгууллага болж төлөвшиж өгсөн байна. Хөгжил дэвшлийн эдгээр он жилүүд хэдийгээр сайн сайхан байсан ч бас амаргүй хүндхэн үеийг бид бүхэн бас туулсан. Мөр зэрэгцэж яваад үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдаа цаг бусаар алдаж харуусал дагуулсан өдрүүдийг ч гэсэн бид нар тойрч өнгөрүүлээгүй. Эх орныхоо аюулгүй байдал, ард түмнийхээ амар амгалан амьдралын төлөө, Монгол улсын төлөө зүтгий тангараг өргөж албан үүргээ гүйцэтгэж яваад алтан амиа өргөсөн алба хаагчдынхаа бид нар гэгээн дурсгалыг үеийн үед мөнхжүүлж тэдний баатарлаг үйлсийг нь уламжлах ёстой гэж боддог юм аа. Эгэл аврагчийн халуун зүрхэнд эх орон бүтнээрээ багтдаг гэдэг үг байдаг. Манай онцгой хахан ар гэр ахуй амьдралаа хойш нь тавьж өөрсдийнхөө эрүүл мэнд амь насыг эрсдэлд оруулан байж гамшигын голомт руу нүүр тулан ажилладаг, өдөр цаг минут тутам үүргээ гүйцэтгэдэг. Хүн ардынхаа аюулгүй байдлын төлөө өдөр шөнийн аль ч цагт авралын гараа сугадаг авралын бурхад бөгөөд өндөр үүрэг хариуцлагатай энэхүү нэр хүндтэй алба болж явж байгааг манай ард иргэд ч гэсэн дэмжиж ойлгож өнөөдөр хүлээж авч байгаа. Өнгөрөх 20 жилд та бид цар тахлаас эхлээд олон олон сорилтыг даван туулж, үүрэх ачаагаа дааж, үлдээх нэр төрөө тод томруунаар бичиж чадсан. Ирж буй он жилүүдийг ч бас баатарлалын түүх, бахархлын замал болгон бүтээж чадна гэдэгт миний бие эргэлзэхгүй байна. Эх орон ард түмнийхээ халуун сэтгэл, хайр хүндтгэлийн эзэд болсон онцгой байдлын байгууллагын үйл хэрэг өргөжин тэлж, үйлс зорилго нь биелжин төгөлдөржиж, сүлд хийморь нь өөдөө байж, сүр хүч нь мандан бадрах болтугай. Баярлалаа. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид Монгол улс болон байгууллагынхаа нэр хүндийг олон улсын тавцанд өндөр өргөж, бие бүрэлдэхүүний мэргэжлийн ур чадвар дэлхийн хэмжээнд үнэлэгдэж, олон улсын хэмжээнд ажил үүрэг гүйцэтгэх чадвартай боллоо. Тухайлбал Япон улсад 2011 онд болсон хүчтэй газар хөдлөлт, түүнээс үүдэлтэй цунамигийн голомтонд эрен хайх аврах сэргээн босгох үйл ажиллагаанд алба хаагчид үүрэг гүйцэтгсэн бол Оросын Холбооны улсын бүгд найрамдах Буриад улсад 2015 онд гарсан ой хоёрын түймрийн тархалт хийгдэж нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулан засгийн газрын шийдвэрээр онцгой байдлын байгууллагын аврах бүлэг түймрийн голомтод 3 хоног ажилласан юм. Харин 2023 оны 2 дугаар сарын 6-нд бүгд найрамдах Турк улсад болсон газар хөдлөлтийн улмаас үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан засгийн газрын шийдвэрээр онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга бригадын генерал Uuganbayarаар ахлуулсан 35 хүний бүрэлдэхүүнтэй аврах баг 10 хоногийн хугацаанд үүрэг гүйцэтгэн барилгын нуран дороос 8 хүний эсэн мэнд гаргаж 19 иргэний цогцсыг тус тус гарган холбогдох албаныханд хүлээлгэн өгсөн юм а. Онцгой байдлын байгууллагын анхны сайд ЭДГ-ийн Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн нэрэмжит шагналыг нийслэлийн онцгой байдлын газрын Хан-Уул дүүргийн онцгой байдлын хэлтсийн Галтөмөр Унтраах аврах 14 дугаар ангийн гал сөнөөгч ахлах ахлагч Тэмүүжин хүртлээ. Ахлах ахлагч Тэмүүжин энэхүү шагналыг хүртэж байгаа 3 дахь алба хаагч болж байгаа юм а. Онцгой байдлын албаны анхны сайдын нэрэмжит шагналаар шагнав. Монгол улсын онцгой байдлын албаны анхны сайд Ухнаагийн Хүрэлсүх. Ахлах ахлагч Тэмүүжин нь онцгой байдлын байгууллагад 22 дахь жилдээ үүрэг гүйцэтгэж байна. Ажиллах хугацаанд 3342 удаагийн гал түймрийн дуудлагаар ажиллаж 256 тэрбум төгрөгийн өмч хөрөнгө, 2056 хүний амь насыг авран хамгааллаа. Мөн тэрээр олон улс болон улсын чанартай спортын тэмцээн уралдаануудад тогтмол амжилттай оролцдог тамирчин аврагч юм. Тухайлбал Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит тусгаалсан чиг үүрэг бүхий марш тактик тусгай бэлтгэлийн тэмцээнд 2011, 2013, 2017 онд онцгой байдлын албаны засгийн даргаар оролцож мөнгөн медаль хүртсэн. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд 2014 онд үүрэг гүйцэтгэх хугацаанд 16 улсын 3000 гаруй цэргүүдийн дунд зохион байгуулагдсан цэргийн бүх нийтийн 10 км гүйлтийн тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцож тэргүүн байр шалгарч улмаар Монгол улсын батальоны шилдэг ахлагчаар шалгарч байсан юм а. 23 жил гал сөнөөгч хийхдээ 2056 хүний амь нас 200 гаруй тэрбум төгрөгийн эд хөрөнгийг авран хамгаалсан байна. Энэ шагнал маань намайг төдийгүй манай албаны бүх алба хаагчдыг шагнаж байгаа гэж би ойлгож байгаа. За одоо энэ ярилцлага өгж явахад хүртэл манай аврагчид маань ажиллаа хийгээд гал галаа унтраагаад хүн аварч байгаа. Цаашдаа ч аврах болно. Тэгээ аварч гал сөнөөгчдийн маань гавьяа үеийн үед мөнхөд дурсагдах болтугай. Онцгой байдлын албаны анхны сайд ЭДГ-ийн Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн нэрэмжит шагналыг 2022 оноос хойш олгож байна. 2022 онд Хойд бүсийн төв Орхон аймгийн онцгой байдлын газрын Эрен хайх аврах ангийн аврагч хиймчин ахлах ахлагч Балданням 2023 онд Өмнөд бүсийн төв Өмнөговь аймгийн онцгой байдлын газрын Далан задгад сум дахь Галтөмөр Унтраах аврах 21 дугаар ангийн салаан захирагч Ахмад Одхүү нар хүртэж тус бүр 20 сая төгрөгөөр шагнуулсан юм. Онцгой байдлын цаг нэвтрүүлэг онцгой байдлын байгууллагын 20 жилийн хүрээнд өрнөсөн зарим үйл явдлын мэдээллээр үргэлжлэн танд хүрч байна. Онцгой байдлын байгууллагын 20 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар 5 гавьяат торон гарлаа. Тодруулбал онцгой байдлын байгууллагын тулгын 3 чулууны нэг улсын нөөцийн газар болон онцгой байдлын ерөнхий газрын улсын нөөцийн газрын орлогч дарга бөгөөд нөөцийн хэлтсийн даргаар тасралтгүй 32 жил ажилласан Ахмад ажилтан бэлтгэл хурандаа Батаахүүг гавьяат эдийн засагч цолоор шагнасан юм. Харин үйлчилгээний гавьяат ажилтан цолыг улсын иргэний хамгаалалтын газар онцгой байдлын байгууллага салбарын дарга ахлах мэргэжилтэн хэлтсийн дарга газрын орлогч дарга болон Улсын онцгой комиссын нарийн бичгийн даргаар нийт 38 жил алба хаасан бэлтгэл хурандаа Батчулуун. Онцгой байдлын байгууллагын тулгын 3 чулууны нэг Гал төмөртэй тэмцэх газраас эхлэн онцгой байдлын байгууллагад 30 жил аврагчаас газрын дарга хүртэл үүрэг гүйцэтгсэн ахмад ажилтан бэлтгэл хурандаа Ууганбаяр онцгой байдлын албанд 16 жил ажиллах хугацаанд 115 удаагийн уурхайн ослын дуудлагаар 112 иргэний амь насыг авран хамгаалсан онцгой байдлын ерөнхий газрын харьяа уул уурхай аврах 09 дугаар ангийн аврагч анхтай ахлагч Хатанболд онцгой байдлын байгууллагад 25 жил ажиллах хугацаанд 1500 гаруй дуудлагаар ажиллаж иргэдийн 5 тэрбум төгрөгийн өмч хөрөнгө 280 хүний амь насыг авран хамгаалсан Баянгол дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 18 дугаар ангийн гал сөнөөгч ахлах ахлагч Даваадорж нарт тус тус хүртээлээ. Ингэснээр онцгой байдлын байгууллагаас 20 жилийн хугацаанд үе үеийн алба хаагчдаас нийт 27 гавьяат төрөн гарсан байна. Монгол улсын үндэсний аюулгүй байдал ард түмний амар амгалан амьдралын баталгаа болсон онцгой байдлын байгууллага үүсэн байгуулсан түүхэнд 20 жилийн зориулсан цэргийн ёслол хүндэтгэлийн жагсаал Сүхбаатарын талбайд боллоо. Ёслолын жагсаалд онцгой байдлын байгууллага болон төрийн цэргийн байгууллагын нийт 1600 орчим алба хаагч, тусгай албаны техник, агаараас эрен хайхан аврах 111 дугаар ангийн алба хаагчид нислэг тэрэгтэйгээр оролцсон юм. Онцгой байдлын байгууллага нь гамшигаас хамгаалах хууль тогтоомж, төрийн бодлогыг хэрэгжүүлэх, гамшигаас хамгаалах үйл ажиллагааг улсын болон орон нутгийн хэмжээнд зохион байгуулж, мэргэжлийн удирдлагаар хангах зэргээр хуулиар хүлээсэн чиг үүргүүдийг удирдан хэрэгжүүлж байна. Монгол Улсын засгийн газрын 2024 оны 4-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар онцгой байдлын байгууллагын тоног төхөөрөмж, хувцас хэрэгсэл шаардлагатай баазыг нэмэгдүүлэх хүрээнд нийт 25 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг шийдвэрлэсэн. Энэ дагуу гал унтраах дороо робот зэрэг техник хэрэгслүүдийг худалдан авч аврах ажиллагаанд ашиглахад бэлэн боллоо. Гал унтраах дороо нь 70 км цагийн хурдтайгаар 500 м хүртэлх өндөрт 5-аас 10 км-ийн радиуст нисэх Цельсийн хазга 40-оос нэмэх 70 градусын нөхцөлд бүрэн ажиллаж, ус болон хуурай бодис цацах, пуужин харвах зэрэг гурван төрлөөр гал унтраах үүрэг гүйцэтгэх зориулттай. Мөн 17-оос 20 м секундын хүчтэй салхинд ч ажиллах чадамжтай гэдгээрээ онцлогтой юм. Харин гал унтраах робот нь 6-аас 8 аврагчийн ажлыг хөнгөвчилдөг, секундэд 60 литр усыг бороожуулах болон чиглүүлэх хэлбэрээр 60 метрийн зайд цацах тэгш болон 70 градусын налуу гадаргууг саадгүй туулах чадвартай гэдгээрээ онцлогтой юм а. Монгол Улсын засгийн газрын 2004 оны 1-р тогтоолоор гал төмөртэй тэмцэх газар, иргэний хамгаалтын газар, улсын нөөцийн газруудыг нэгтгэн онцгой байдлын байгууллагыг байгуулснаас хойш өдгөө 20 жилийн ойтойгоо золгож байна. Онцгой байдлын цаг нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчид ээ..